Миний бүх амьдралын одоо жаргал зовлон, бүх сайн сайхан бас бүхэн маань энэ 15 дахь сургуультай шууд холбоотой. Тэр миний ээж, миний өвөө бүгдээрээ багш. За, миний өвөө Намдаг гэдэг хүн 1959 оноос үндсэндээ 60 оны үед манай 15 дахь сургуулийн спортын удирдах одоо юуны заалны багшаар бол ажиллаж исэн ийм хүн байгаа юм. Одоо нэг үсний удам дамжсан багш одоо гэсэн үг. За, тэгээд тус өвөө маань болохоор орос хэлний багш, мөн биолог, мөн одоо байгалийн одоо шинжлийн багшаар одоо нэлээд олон жил ажил 18 дахь сургууль мөн одоо Налайхын сургуулиудад захирлаар ажиллаж исэн ийм хүн байдаг. За, миний ээж ч гэсэн өөрөө бол газар зүйн багш хүн. За, тэгээ ерөнхийдөө би удам одоо дамжсан энэ одоо нэг үсний мэргэжлийг өвөлж авсандаа маш их одоо баяртай байдаг юм аа. За, намайг Лхагвагийн Энхбаяр гэдэг. Би 1991 онд Улсын багшийн их сургуульд элсэн орж 1995 онд бол төгсөж одоо энэ 15 дахь сургуульд ирсэн. Багш хүн гэдэг бол одоо мэргэжлээрээ өөрийн зорьсон одоо зорилгодоо хүрэхийн тулд, за мөн тухайн одоо суралцж байгаа хүүхдүүдийнхаа одоо хүсэл зорилгыг ирээдүйн одоо тийм эцэг эх болох, улсад эх орондоо хэрэгтэй хүн болгож чиглүүлж өгөхөд маш их одоо юу гэдгийг өгч байгаад маш их бахархалтай байдаг. А нөгөө талдаа багш бол багш хүн гэдэг бол ялангуяа ингээд газар зүйн багш гэдэг бол юу гэхээр одоо маш их өргөн мэдлэгтэй байх ёстой. Ер нь энийг бол шаарддаг. Юу гэхээр нөгөө байгалийн ухаан болон нийгмийн ухааны бүх хичээлийг нэгтгэж үздэг. Тийм учраас би аль болох маш их зүйлийг уншиж, хүүхдүүдэд илүү мэдээлэл өгч, хүүхдүүдийг илүү сонирхолтой татах одоо байдлыг болоор яах маш их одоо хичээдэг гэсэн. Би одоогоос 10 жилийн өмнө юу яасан, ардын боловсролын тэргүүний ажилтан гэсэн цолыг авсан. Тэр үед миний ээж жоохон биеийн тааруу байсан. Тэрнээс өмнө би ээжтэй яадаг ээжигээ одоо байхад нь боловсролын тэргүүн аваад ээжтэй очих юмсан гэж яг бодож ирсэн. Гэтэл өнөөдөр ч гэсэн миний ээж бас эсэн мэнд надтай хамт байгаад би одоо баярладаг. Нөгөө талаараа би яг тэр үед алтан одоо тий юу авчаад одоо ардын боловсролын тэргүүний ажилтан гэдэг цол авчаад би ээж дээр хамгийн түрүүнд гүйж очоод бас ээжээ охин ингээд яжсан боловсролын тэргүүн авлаа шүү гээд би ээждээ үнсүүлж ирсэн миний тий одоо хамгийн сайхан үе байсан. Учир нь юу гэхээр үе дамжсан багш гэдгээ би нэг талд аягүй бахархдаг байхгүй юу. Миний ээж өөрөө бас юу учраас газар зүйн багш учраас би тэр газар зүйн гэдэг мэргэжлийг одоо өвлж авчаад тий ингээд явж байгаадаа маш их бахархаж байдаг. Миний ээж ч гэсэн надаар маш бахархаж байсан. За, бас нэг сонин зүйл юу гэхээр би одоо нийслэлийн 10 дугаар сургууль би төгссөн. Одоо биокомбинатын 10 дугаар сургууль. Тэр үед би 8 дугаар ангид байхдаа энэ 15 дугаар сургуульд би физикийн олимпиадад ирж бод яатсан, орж исэн. Хамгийн анх миний одоо ирсэн энэ 15 дугаар сургуулийн хаалгыг одоо нэг татсан маань тэр. Дараа нь би 9 дугаар ангидаа нөгөө нэг юуны сурагчдын урлагийн наадам гэж болдог. Тийм ээ, одоо нийслэлийн хэмжээнд явагддаг. Хүүхдийн одоо яргуу гэдэг наадамд би өөрөө нөгөө дуулдаг, бас нөгөө гитар тоглодог, бүжиглэдэг байсан учраас тэр нөгөө юу яагаад энд одоо заал нь урлаг зааланд би бүтэн сар хагас би бэлдэж энэ 15 дахь сургууль дээр ингээд сар хагас би өнжиж исэн. Тэгээ одоо ингээд бодоход миний амьдрал бүх зүйл энэ 15 дахь сургуультай холбоотой байсан юм уу? Аль одоо 8 9 дугаар ангиасаа хойш байнга энэ сургуульд ирж тэ энэ сургуулийн шатаар алхах одоо амьдралын насан туршдаа энэ сургуультай холбоотой байх хэрэгтэй байсан юм уу гэж одоо хүртэл би боддог. Гэхдээ би 15 дахь сургуультай хайртай. 15 дахь сургуулийн ажиллаж байгаа багш нар, бүх одоо ажилчид, удирдлагууд, хүүхдүүд ер нь 15 дахь сургуульд ороход цаанаа л нэг тийм энерги сайтай. Бүр нэг сэтгэл татна. Аргагүй шүү дээ. 31 жил энд чинь бүх амьдралаа зориулсан. Бүх энэ одоо 31 жилийг одоо энэ олон шал элийг тий одоо тий шатыг элээгээд явсан учраас энэ 15 дахь сургууль юу гэхэд бахархдаг. Аюул сайхан энергитэй, аюул сайхан сургууль. За, Монголын нийт багш нар болон 15 дахь сургуулийн бүх багш ажилчид та бүгддээ Монголын багш нарын 59 дахь өдөр, дэлхийн багш нарын 31 дахь өдрийн мэндийг дэвшүүлье.